Монгол Ардын Хувьсгалт намын бага чуулганыг яаралтай хуралдуулахыг шаардсан хүмүүс хэвлэл мэдээллийн хэрэгслээр зориудаар худал мэдээлэл тарааж байгааг Монгол Ардын Хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дарга хэлсэн байна. Дэлгэрэнгүй мэдээллийг энэ өдрийн тодруулга болонгаас хүлээн авч үзнэ. Орой мэндэрэг үзэгчдэд тодруулга болны энэ удаагийн зочноор Монгол Ардын Хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дарга шийдлэг дам оролцож байна. Тэгэхээр сүүлийн үед хэвлэлүүдээр Монгол Ардын Хувьсгалт нам дотооддоо нэлээд бужигнаатай байна гэдэг ийм мэдээлэл яваад байна л да. За ялангуяа баг хурлаа хуралдуулах бас шаардлага хүлээж авсан гэдэг мэдээлэл. Тэр сүүлийн үед Монгол Ардын Хувьсгалт намын дотоод үйл ажиллагааг хэвлэл мэдээллийн хэрэгслээр сурталчилдаг тийм одоо төлбөртэй нийтлүүд гаргадаг ийм одоо үйл ажиллагаа нэлээд төгссөн байгаа. Тэгээд өнөөдөр бол Монгол Ардын Хувьсгалт нам аль нэгэн бүлэглэл, улс төрийн бүлэглэл, хэсэг бүлэг, ашиг сонирхлын одоо ийм нэгдэл бүхий одоо хүмүүсээс намынхан дотоод үйл ажиллагааг хамаарч ингэж одоо үйл ажиллагаа явуулах ийм нөхцөл байдалд бол огт хүрээгүй байх гэдэг юм хэлхийг хүсэж байна. За багцуулан хуралдах өөрөө тодорхой намын дүрмтэй, намын дүрмийн давуу багцуулан хуралдуулдаг. За дээрх хүмүүсийн мэдээд албан шаардлага гэж ирүүлсэн бичгийг болвол бид хүлээж авах боломжгүй байна. Яагаад тэгэхээр нэг талаасаа албан шаардлагыг хууль ёсны дөрмийн хүрээнд албан шаардлага гэж авч үзэх боломжгүй. Тухайлбал гарын үсэг зурагдсан гэж байгаа хүмүүсийн хүмүүсийг зохион байгуулж зурулсан энэ байдлыг нь цааш нь авч судалж үзэх шаардлагатай. Бид бас намын гишүүдийн хувьд ч гэсэн энэ бол өөр зорилгоор гарын үсгийн зурулаад тэгээд албан шаардлага гэсэн дээрх одоо бичгэнд тухайн хүмүүсийн гарын үсгийг ашигласан гэсэн ийм одоо тодорхой баримтууд бол гарч ирж байна. За үүний цаана бол мэдээж нь албан шаардлага ганцхан одоо хэвлэл мэдээлэлээр бол ерөнхий нарийн бичгийн дарга асуудлыг хэлцэх ёстой гэж яриад байгаа ч гэсэн тэр албан шаардлагыг авч үзэх юм бол намын дэд дарга нар ерөнхий нарийн бичгийн дарга бусад нарийн бичгийн дарга нар Монгол Ардын Хувьсгалт намын удирдах байгууллага болох гүйцэтгэгч төвчөө баг чуулганд хүртэл одоо зохион байгуулалтын асуудал хийх өөрчлөх ийм асуудлууд туссан баг. Тэг ингээд аваад үзэхэр үндсэндээ Монгол Ардын Хувьсгалт намын удирдлагын бүх төвшөнд өөрчлөлт хийх. Ийм л одоо шаардлага бүхий албан бичиг байгаа юм шүү дээ. Тэгэхээр бол Монгол Ардын Хувьсгалт намын удирдлагын төвшөнд одоо хямралд оруулах гэсэн ийм одоо огт хэрэгжих боломжгүй бөгөөд бүтэхгүй ийм л одоо асуудлыг хэвлэл мэдээллийн хэрэгслээр гараас тавьж байгаа. Яг дөрмөрөө Монгол Ардын Хувьсгалт намын багцуулагныг хэдэн жил хэдэн удаа хуралдуулах хэрэгтэй байдгийг за шаардлаганд бол Монгол Ардын Хувьсгалт намын дарааг бас заавал байлцуулах хэрэгтэй гэдэг ийм мэдээлэл бас байна. Гэхдээ мэдээж намын одоо хуралдахад намын дарга байх хэрэгтэй шүү дээ. За Монгол Ардын Хувьсгалт намын өмнөх багцуулагнууд бол намын дарга өөрөө байлцаж намын дарга гүйцэтгэгч төвчөндөө намын баг чуулган хуралдуулах ийм одоо чиглэлийг өгч ингэж одоо хуралцаар ирсэн. Үнэхээр баг чуулганыг хуралдуулах шаардлага байгаа юу байгаа. Гэхдээ хэдийд хуралдах бай гэдэг бол намын даргын өөрийн гэсэн одоо чиглэлийн давуу талтална. Түүнээс биш одоо зохион байгуулалттай хуульдааны шин чанартайгаар намын даргад буюу намын удирдлагад тулгын шаардах байдлаар баг чуулганы хуралдуулах ийм асуудал бол огт байхгүй. Тийм нөхцөл байдал өмнө ч бүрдэж байгаагүй, одоо ч бүрдэхгүй. За баг чуулган бол оны өмнө хуралдсан. Түүнээс хойш бол 6 сар орчим хугацаа өнгөрч байна. Тэгэхээр намын дарга удахгүй их орондоо ирэх ийм одоо нөхцөл байдал бүрдсэн үед л баг чуулганы хуралдуулна. За баг чуулган хуралдахтаа зөвхөн зохион байгуулалт юм уу? Хин нэгэн хүнийг өөрчлөх тухайн асуудлыг хэлцэх зорилгоор хуралддаг үлдэ. Монгол Ардын Хувьсгалт намын баг чуулган улс төр нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал, за үүнд өгөх дүгнэлтүүд, за цаашдаа улсын хурлын сонгуул ойртож байгаатай холбоотой эрх зүйн орчинд болонгоор бусад салбарын хүрээнд одоо хийгдэж байгаа үйл явцуд нэлээд тодорхой улс төрийн дүгнэлт өгсөн. Цаашдаа намынхан дотоод үйл ажиллагаанд бас тодорхой ажиллах чиглэлээ, бодлогоо тодорхойлсон. Ийм л одоо хурал хуралддаг. За харамсалтай нь бол яг энэ би нэг хэвлэл мэдээллийн хэрэгслээр ухраас бол тодорхой хүмүүсийн нэрийг зааж хэлэх нь бол бас шаардлагагүй. Гэхдээ бид бол энэ бүхний цаана ямар нэрхэн хүн, ямар хэвлэл мэдээллийн хэрэгслээр, ямар одоо зохион байгуулалтаар асуудлыг явуулж байгаа гэдгийг бол одоо бид нэгэн тал мэдчихэж байгаа учраас энэ асуудлыг удахгүй нам дотор ил болгож за энэ
хувилдааны шинж чанартай ёс бус бусад улс төрийн бүлэглэлийн ашиг сонирхлыг гүйцэтгүүлэхүүднээс Монгол Ардын хувьсалт намыг тийм тоглоомын нам болох зорилгоор явуулж байгаа нэг үйл ажиллагааг бол тасц зогсоно. Ийм одоо үр дүн огт гарахгүй. За Монгол Ардын хувьсалт намын хүнд хэцүү цаг үед ил гарч бидэнтэй улс төрийн чин зорилго нэгтгэж ажиллаж чадаагүй хүмүүст өнөөдөр улсын хурлын сонгуул ойрч утаа холбогдуулаад улс төрийн тийм одоо ашиг сонирхол гүйцэтгүүлэх юм боломжийг бол Монгол Ардын хувьсалт нам хийж болохгүй гэдэг бол өсөр хэлхийг хүсэж байна. Яг энэ шаардлагын талаар Монгол Ардын хувьсалт намын дараад бас таны зүгээс мэдээлэл өгсөн байгаа болов уу? За би намын бусад нөхдөд хамт тухайлбал Монгол Ардын хувьсалт намын дэд дараа нар бусад одоо гүйцэтгэх төвчөний гишүүд хамт намын дарахтаа сая өнгөрсөн амралтын өдрүүдээр Орос улбан улсын одоо Бүрээд улсад одоо очиж уулзаад ирсэн. Тэгээд энэ албан шаардлага гихчийн талаар бас өөртөө тодорхой танилцуулсан. За намын дараа бас өөрөө тодорхой байр сууриа бид бас мэдээлэл харилцан солилцож ярилцсан байгаа. Тэгээд бид бол мэдээж энэ бол намын дараагийн бүрийн эрхийн хүрээнд хамаатай асуудал. Монгол Ардын хувьсалт намын дараа намрын инх хоёр дараа хэвээрээ байгаа. Тийм учраас бол энэ хүний бүрийн эрхэд алдах гэсэн угаасаа энэ албан шаардлагыг хэрэгжүүлэх гэхээр намын дарга өөрөө байхгүй бол хэрэгжих юмч боломжгүй асуудал. Яг бол намын дэд дарга нарыг солих тухай асуудал. Ерөнхийн дарын бичгийн дарга, дарын бичгийн дарга нарыг гүйцэтгэх төвчөө өөрчлөх шинжлэх тухай асуудал ч юм бол намын дарга өөрөө санал болгож оруулах асуудал шүү дээ. Тийм учраас намын дарга өөрөө энэ нөхцөлөө бүрдсэн тохиолдолд намынхаа багц шалгааны хуралдуулах асуудлыг зохих төвчөндөө тавьдаг. Тийм учраас бол одоо нэг хэсэг бүлэг хүмүүс хуралдуулчих гэснийх нь дагуу хуралдаж идэг. Тэр цэсмийн засгийн газрыг дотороос өөрчлөлт орох орохгүй Монгол Ардын нам Ардс нам хоорондоо гэрээгээд үгнэх энэ төргээд ийм байгаа үед бол Монгол Ардын хувьсалт нам руу асуудлыг чиглүүлэх гэсэн. Иргэд одоо Монгол Ардын хувьсалт намд өөрсдийн төлөөллийн ийм одоо чадамж бүхий хүмүүсээр дамжуулж улс төрийн одоо бодлого хэрэгжүүлэх гэсэн ийм одоо хөндлөнгөө улс төрийн хүчний нөлөөнд бол Монгол Ардын хувьсалт нам огт автахгүйгаар удирдлагын нэгдмэл бодлоготойгоор ажиллаж байгаа гэдэг хэсэг. Баярлалаа. Үзэгчдээ өнөөдрийн тодруулга өндөрлөж байна. Өнөөдрийн дугаарт Монгол Ардын хувьсалт намын ерхий нарийн бичгийн дараа шилжилт ам оролцлоо танд баярлалаа.